хамтан зарчин яриад байгаа. Бид үзэж таах гүндэ. За өнгөрсөн 7 оноос эхлээд энэ хайгуулсан геодезийнхээс салбарыг одоо та бүхэнд танилцуулахаар болоод байгаа. За тэгээ өнөөдрийг бидний ярилцах сэдв бол энэ одоо Мардан ураны ордын талаар өнөөдөр би ярихаар болоод байгаа. Яг одоо холбогдох зочныг нь өнөөдөр студидээ өрөөд. Энэ студидээ нь Монгол Улсын зөвлөх инженер, доктор, профессор, Монголын хайгуулын геофизикчдийн нийгмийн гишүүн төдөө студидээ өрөөд. Үлэнгийн сайн хамрсаа та. Сайн хамрсаа, сайн хамрсаа. Дахиад уулзахдаа таатай байна. За их баярлалаа. Тэгэхээр таныг яг энэ анх одоо Мардан ураны ордыг анх нээсэн Монгол инженер гэхээр бол манай монголчууд сайн мэдэх болов уу гэж бодчих. Тухайн үед бүхий хоёлоос хүч ярилцмаар байна. Хідэн ам байв. Яаж одоо уран байгаад мэдсэн бэ? Энэ талаар. Энэ чинь 1970 онд эхэлсэн юм байлээ. За яг тэр үед 70 он би хааны ойрхон бэрэгчлэр сургууль төсөөд иржсэн. Ирсний дараа нэг 10-аад хүнсний дараа тэр үеийн геологийн сайд дуудаад надад тийм нууц маягийн заавар өгсөн. Тий. Одоо ингээд татаа татаатын байдал хүнд байна. Бид нэр одоо уран олох хэрэгтэй байна. Энд одоо орсуудтай хамтарч ажиллана. Орсуудтай хийж байгаа бүх юмыг тэг сурч үлдэх ёстой гэдэг ийм даалгавар өгсөн. Нэгдүгээр, хоёрдугаар одоо хаана ажиллаж байгаа, хаана явж байгаа хэлгэрч болохгүй. Утас ширмэс тийм юм ярьж болохгүй, захиалга авчиж болохгүй. Яа тийжсэн юм бэ? Өдөр нууц татвар гэсэн юм байх үү? Ер нь тийм нууц талбартай юм ийг бол тэнд яадгал байх л та тийм заавар өгдөг юм шиг байна. Тэгээд нэг 6 сарын хэр анх хөтөө даах нартай хамт явсан. Тэгээ хаашаа явж байгааг ч мэдээгүй явж явж л нэг цор надад гэсэн чинь хинтэй амгийн төв дээр хэлсэн байсан. Тэгээ хинтэй амгийн төв дээр ирээд тэр хооронд нисгонгоцны буудлаа амгийн төв хоёрын хооронд юу яаж ирсэн юм бэлээ. База байгуулж ирсэн байх лээ. Тэр үед зөвлөлт холбоо төсөний засгийн газар манай Улсын засгийн газрын хооронд гэрээ байгуулагдаад Монголд ураа ирэх тийм Оросын экспедицийг ажиллуулж эхэлжсэн юм байлээ. Эхэлжсэн. Тэрүүндээ одоо Монгол талаас мэрэгжлийн нэг тийм хүн оролцуулах болоо тэр үед нь би одоо бэлэн байж ингэж таарсан юм шиг байлээ. Тэгээд эхний нэг жил бол ажиллаад бол юм олоогүй. Алсаагүй. Хоёр дахь жилд нь намрын ихэнх сараар биднийг Дорнтруу явуулсан юм. Дорнтруу явуулсан. Тэгээд Дорнтад очин чинь одоо баруулал Ташбалбар сумын нутаг юм байна лээ. За за. Тий. Тэгээд Ташбалбар сумын нутагт очин чинь тэнд бол орсон сувгчд нь бүрээдүүд миний хувьд бол бас их сонин газар байсан. Их сайхан нуур уур сургамж чигдэрсэн хүмүүсүүдэн мал хугаа хариулсан их сайхан нутг байсан. Ан гөрөөс нэлдэг иш тийшээ тахилцсан тийм сайхан газар байсан. Тэгээд тэнд нэг сар гарна ажиллаад ер нь маш юм олоогүй. Тэгээд тэнд тэр ажлыг хийж байхдаа ямар цаавар өгдөг байсан гэхээр өгчээсэн гэхээр ер нь ажил руугаа явж байхад тэр ажилласаа ирж байхад тэр ураныг ирч хайж мэдэрдэг багч бол байн асаалттай биччих хэвээр. Тэр үед ямар агаар хайжсан бэ? Тэр үед одоо энэ гам цэцэргийг цэцэрг гэдэг чинь дотроо янз бүрийн хэм элементүүдээс цэцэрг гэдэг хэм элементүүдээс цэцэрч байгаа олон янзын энергитэй туяануудыг нийтдэнд бүрдгээд бас дотор нь энергиэр задлал бүрдэгдэг тийм багж байгаа юм. Гам спектрометр гэж. Тэгэхээр тэр чинь одоо уран байж болох уулын чулуулаг хурц чулуулаг дотор бол дотроос цацарч байгаа тэр туяануудыг энергийн төвшнгээр ялгаж салгаад бичдэг. За энд хамгийн их төвөөс тархалтай ямар элемент байх вэ? Уран, торик, хайликс юм. Гурван элемент бол байр суурийг эзэлдэг. Энэ гурвыг бичдэг. Ерөнхийдөө гамт байдаг. Ингээ бичээд
байнг бичээд явж байдаг. Тэгээ сар гарсан болоод ер нь юу юмныг сургаж чигээс гараад өгсөн бол надтай тэр отрядод хоёр тийм багцтай станц ажиллажсэн. Нэгэн дээр нэг зөвлөлтийн мэрэгчтэн нэгэн дээр би ажиллажсэн. Тэгээ бол ингээд орос жолоочтой хоёулахнаа ингээд тэр үеийн газ жарээс машин дотор баг томтхөрөнд байрлуулсан ингээд ажилтгэв юм. А жолооч бол миний зааврын дагуу одоо хаашаа явах ямар хурдтай явах гэд тэр бүх юуг бол дагаж хийдэг. Тэгвэл жолооч л мэрэгчтэй байна. Би бол тэр цаанаа зөгсөн зааврын дагуу ажиллах тийм үүрэгтэй. Тэгээд нэг арай одоо байржсэн байрлуугаа кемп рүүгээ буцаж явсан. Тэгэхэд одоо ингээд зааврын дагуу ингээд бичлэг хийгээд явж байсан. Тэгээд би бичлэгээ хараад нэлээ харуу өөрөө болох тийшээ хандчихсан тийм цаан гээд байсан. Тэгжсэн чинь бичлэгээ ингээд хараа явж байсан чинь тэр дотроос тэр цацраг гэдэгт элементүүд дотроос урааны бичлэг онцгой их өндөр цаагаад. Оо за за. Нэг их газар тэгээд өнгөрсөн. Тэгтээ би тэрийг зааврын дагуу буцаж иргээд ингээд нэлээ нарийнчлаад хэд хэд дахиад ингээд огтлоод бичлэг хийгээд тэгсэн. Тэгсэн хэрнээ бас нэг бичлэгийг ягаад ч юм одоо өөрөө хий гэж бодоагүй ер нь нэг илүү нэг тийм бичлэгийг хийцэн байсан. Тэг. Тэрийг бол тэгж хийгэрэй гэж тэмц заагаа хинч яагаагүй. Би ч өөрөө тэгж хий гэж бодож байгаагүй зүгээр. Өөрийнхөө одоо нэг тийм зүүн савангаар л тийм зүүн савангаар одоо нэг газар шараагаад гэдэг юм уу, дуусгаад гэдэг юм уу нэг тийм санааны үүднээс бичсэн юм шиг байгаа. Одоо бодож байгаа. Тэгээд тэр бичлэгээ чим одоо хийчихэд буцаад ирэхэд бол отрядын дараа орой болгоо ажил хүлээж авдаг. Одоо юм байна уу илрүү гэж асуудаг. Тийм бах. Илэрдэг. Илэрсэн гэсэн би. Тэгээд за тэгвэл бичлэгээ авдаг гэсэн. Тэгээд би майхан таараад нөгөө нэг илүү хийсэн хувэ тасдаг яваад. Тэр нэг газар нуусан шиг байгаа. Яагаад тийм таа? Фэдрик үүнтэй хэч таалгүй байв уу надад. Өөрөө л хийсэн. Өөрөө л хийсэн. Тэгээд тэр бичлэг одоо хүмүүс дотроо хийсэн юм яасан. Тэгээд өгсөн. Тэгээд унтаад хаалганд айчихад унтаад өглөө сэрэд маргааш нь надад нэг машин гаргаж өгөөд. Чи одоо буцнаа гэсэн. Тэгээд тэгтэн бол би одоо юу ч болдоогүй. Нөгөө бичлэг аваад одоо буцсан. А буцхтаа бол ягаад тийм их дуртай буцсан гэхтэр одоо ард тал руугаа ямар ч холбоо байхгүй. Хавар 4 сараас номер 10 11 сар хүртэл одоо нэг 5 6 7 сар ч юм уу. Хавар хийгээ явчихээ. Одоо цахиа бичиж болохгүй, ярьж болохгүй, хаа нэгэгээ мэддэггүй юм байж байгаа. Тэгээд буц хайр гэхлээр айгүй дуртай тэгээд буцсан юм шиг байна. Тэр үед тэгээд байна гэд мэдэгдчихсэнээ дараахан шууд өглөө нь таныг одоо шууд буцаага буцаацсан юм шиг байна. Тэгшээ. Тэр одоо ямар уучраас тэгсэн юм болох вэ? Гэхдээ нэг л одоо олдчихлоо. Ингээд тэгсэн бай таараас тэгээд ер нь бид ч одоо зүгээр төгсөөхийн саний юм яаж ч уншиж чадсан. Жишээлбэл одоо нэг бараунд гэдэг ч юм уу одоо нэг алтаа нуулаа гэхэд тэр нуусан хүмүүстээ бол талцлаа шүү дээ. Ер нь хааж гисэн тэгтэл юм шиг байгаа юм. Тэр чинь би тэрийг одоо энэ хүний юмдаар юм гарч дөнгөөд нь одоо бас тийм байх юм болов уу гэж бодож байгаа юм. За хоёлаа дараагийн хэсэгтээ энэ уран гэж зүйл маань яг юу гэдгийг хоёлаа тайлбарлаад ярий. Энэ удаагийн цаг маань энэ төрөйд өндөрлөж байна. За тэгээд түүний дараач яг энэ мартай яг одоо орд газар маань одоо бас дараа хэрхэн яаж ашиглагдсан бэ? Дараа дараагийн үйл явдлууд яаж өрнсөн бэ? За манай тийм Монголын эдийн засагч ч юм уу Монголд маань тодорхой хэмжээний одоо ашиг тус байсан болов уу? Тэгээд одоогийн байдлаар бас яг ямар байдалтай байгаа вэ? Таны одоо бас өшөө оруулсан хувь нэмрээ байсан талаар ярилцъя. За тэгээд за их баярлалаа.
Ингээд үзэгч та бүхэндээ бид Монгол Улсын зөвлөх инженер доктор профессор Монголын хайгуулын геофизикчдийн нийгэмлэгийн гишүүн төдөвтэй ярилцж байгаа. За бидний хувьд бол өнөө хөтөлбөр олон талын салбар шинжилгээ ухаануудыг та бүхэндээ бид мэдээлэл хүргэхийг хичээдэг байгаа. За түүний нэг нь бол яг аргагүй энэ хүү одоо геофизикийн хайгуулын энэ сайхан үйл ажиллагаа байгаад байдаг. За бидний бас одоо нэг одоо судалж болох мэдэж болох нэг том салбар бол яг аргагүй энэ байгаад байна. Дараа дараагийн хэсгүүдэрээ бас бид яг одоо энэ хайгуулын аргууд болоод хэрхэн чийгдэг. Манай Монголд байсаад стратегийн том орд газрууд ямар газрууд байсан талаар бид ярилцсан. За ингээд үзэгч та бүхэнд өнөө өглөө хөтөлбөр маань хэсэгээр хугацаа завсарлаж байгаа. Хамтдаа өнөө өглөө мэдээлэл өгөх гэсэн юм.